Улсын их хурлын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэн хүргэдэг улсын их хурлын цаг нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаагийн дугаараар 2017 оны 11-р сарын 6-наас 10-ны өдрүүдэд буюу өнгөрөгч 7 хоногт парламентэд өрнөсөн үйл явдлыг томилон хүргэж байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн 2017 оны төсвийн тодотголд тавьсан хоригийг хэлэлцэн шийдвэрлэлээ. 2017 оны төсвийн тухай хууль батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай тогтоолын төслийг баталлаа. 2018 оны төсвийн тухай хуулийн төслүүд болон төсөвтэй холбоотой хуулийн төслүүдийг хэлэлцлээ. Нийслэлийн агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр хийж буй ажил цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаарх асуулгын хариуг сонслоо. Монгол Улсын 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулиудад тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг хууль зүйн байнгын хороо, мегмар гарагийн хуралдаанаараа, төсвийн байнгын хороо лав гарагийн хуралдаанаараа хэлэлцэн шийдвэрлэлээ. Байнгын ороодын хуралдаанд Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга зээн их болд оролцож, холбогдох хуулиудын зүйл заалтыг үндэслэн бүхэлд нь хориг тавьсныг тайлбарласан юм. Хоригийг хэлэлцээд хүлээн авах боломжгүй гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулахад гишүүд дэмжлээ. Энэ асуудлыг Пүрэв гарагийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэн эзэслэн шийдвэрлэсэн юм. Улсын их хурлын чуулганы Пүрэв гарагийн нэгдсэн хуралдааны эхэнд Монгол Улсын 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулиудад бүхэлд нь тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг хэлэлцлээ. Чуулганы нэгдсэн хуралдаанд Монгол Улсын ерөнхийлөгч Бат Тулга оролцсон юм. Ерөнхийлөгчийн хоригийг ерөнхийлөгчийн тамгын газрын дарга инх болд танилцууллаа. Мөн хууль зүйн байнгын хороо, төсвийн байнгын хороо уг асуудлыг хэлэлцээд хүлээн авах боломжгүй гэсэн санал дүгнэлт гаргаснаа танилцууллаа. Хэлэлцэж буй асуудалтай холбогдуулан гишүүд асуулт асууж байр сууриа илэрхийллээ. Энэ төсвийн тодтголтой холбоотой асуудал дээр хамгийн анхаарал татж байгаа сэдэв бол 300 мянган төгрөгийг бэлнээр тараах тухай асуудал байна. 55 тэрбум төгрөг. Тусад нь хориг тавьж энийг болоогүй мүү гэдэг асуудлыг би ерөнхийлөгчийн тамгын газраас асуух гэсэн юм аа. Бид алдаага дахин давтаж болохгүй. Тийм учраас энийг бол нэг тодтогч өгөөч гэж хүсгэсэн. Баярлалаа. Тэгэхээр яагаад 55-д нь хориг тавьж болоогүй нийтэд нь тавьсан бэ гэдэг асуулт бол 55-ыг тусгаад нь төсвийн нэг зүйл ангаар баталсан заалт тодтголын хууль дотор байхгүй байна. Улс орны маань өмнө маш их олон асуудал тулгараад байна. Маш олон асуудал тулгараад байна. Бидний хамгийн чухал зорилго бол ажлын байр нэмэгдүүлэх ёстой. Хэрвээ ажлын байр нэмэгдүүлж чадах юм бол өнөөдөр Монгол улсад цалин өс нэмэгдэх асуудал ярьж болно л доо. Ер нь бол цаашдаа системтэйгээр нэмэгдүүлэх ёстой байх гэж бодож байгаа. Тийм учраас цаашдаа системтэйгээр нэмэгдүүлэх үү гэдэг нэгдүгээр асуулт байна. Төрийн албаагчдын цалингийн сан 1.5 их 80 төгрөг байдаг юм аа. Тэгээд цалин 10%-аар нэмэхэд 150 тэрбум, 20%-аар нэмбэл 300 тэрбум гээд цалин нэмэх хангалттай нөөц байгаа юм. Нэг удаагийн тусламж биш. Цалингаа нэмэх асуудал дээр их хурлыг анхаараасаа гэж энэ хоргийг ерөнхийлөгч тавьсан. Ерөнхийлөгчөөс асуух хоёр асуулт байна. Нэгдүгээр та одоо өнөөдөр 2 удаа хориг тавьчихлаа. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд бид хийх ажил маш их байна. Энэ хориг дээр чинь болоод одоо хэд удаа одоо хичнээн шүдэр хойшлог та бол үндэсний нэгдлийн одоо гол зангидах ёстой хүн. Ийм учраас энэ хоёр хоригчоос ч болоод их ажил хойшлоод байгаа зарим нэг юм байгаа маа. Тийм учраас энэ хоригийнхаа асуудлыг үндэсний аюулгүй байдлын зөвлөлтөд засгийн газрын хариуцсан ерөнхий сайд их хурлын даргатайгаа яриад ийм нэг юмыг аль болохоор нэг үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хэмжээнд ярьж шийдээд өргөжлүүлээд явчих болдгоо мó. За тэгээ хийх ажилгуудаа би хориг тавиад байгаа юм биш ээ. Үнэхээр болохгүй болоод энэ хориг тавьсан маа. Сангийн сайд дээр Хүрлбаатарын нэрэн дээр хориг тавьсан. Бусад гишүүдийг бол бусад сайд нарыг бол цаг тухайд нь ялангуяа ерөнхий сайдыг бол маш хурдтай одоо зөвшөлдөх тал дээр бид нар ажилласан. 2017 оны төсвийн тодотголд тавьсан ерөнхийлөгчийн хоригтой холбогдуулж асуулт хариулт өрнөсний дараа гишүүд үг хэлж байр сууриа илэрхийллээ. Гэтэ Монгол улсын ерөнхийлөгч сая хоригийнхаа талаар болоод бас үеийн талаар тайлбар хийлээ. Өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч нэгэн тэнд орж ирсэн учраас бас хэлэхгүй байж болохгүй хэдэн зүйл байна. Зөвхөн энэ үгүй хэлэхэд бол Монгол улсын ерөнхийлөгчийн тавиад байгаа хориг сая таны ярьсан зүйлийг сонсоод үзэхэд ерөнхийлөгчээ та арай л даржин зүйл яриад байна.
Арай даржин зүйл яриад. Үнэхээр одоо өнөөдөр бол Монгол улсын ерөнхийлөг шийдэг Монгол улсын ив нэгдлийг хангаж ажиллах ёстой. Монгол улсын хөгжлийн төлөө Монгол улсын төрийн 3 институт хамтарч ажиллах ёстой гэж үндсэн хуулийн тунхаглаж заасан байгаа гэж би бол ингэж ойлгож байгаа. Ингээд таны яриа энэ хориг тавьсан зүйлийг сонсоод байхад одоо сүүлдээ Монгол Ардын намын бүлгийн дотоод асуудал руу та зааварлах гэж шиг байна л да. Таны ярианаас сонсоод байхад энэ бизнесийн бүлэглүүдийн талаар энэ та нарын хоорондын хуучин та бизнес байхдаа байсан зөрчлийн тухай асуудал хэтэрхий ил гараад байна гэж би харж байна шууд. Өнөөдөр үнэхээр одоо энэ Монгол улсад бизнес эрхлээд энэ 5 толгой тойроод, 2 толгой тойроод, өшөө юу гэдгийг тойроод бизнесийн бүлэглүүд гарч ирээд булгаалаа өрөөлээд хийгээд Монголын төрд ямар нэгэн байдлаар хохирол учруулад байгаа бол тэрийг одоо ил гаргаж зарлаач. Одоо өнөөдөр 30 гэрүүл гисэн, дараа нь 300 болсон, одоо 3000 болох юм байна. Зарлаад нэг мөсөн шийдвэрээ гарга. Энэ 30 гэрүүлийг, энэ 300 хүнийг төрд тий юмд ойртуулж болохгүй гэсэн шийдвэр төгөл гарга. Ингэж одоо энэ юм чинь ажил хэрэг болох хэрэгтэй болохоос ерөөсөө одоо ингээл юм болвол нөгөө бөөскөр худаг гэдэг шиг зүгээр л 30 гэрүүл 5 толгойд ойрсон одоо энэ бизнес бүлэглэл ажил явуулахгүй байх гэдэг ийм юм яриад байгааг бол хүлээж авамгүй байна ерөнхийлөгчээ. За төсвөө сайжруулах, төрийн албан хаагчдад урамшуулал олгох, хүүхдийн мөнгө олгох асуудлуудыг бол хуулийн хүрээнд хэлбэрээ зөв болоод, зөв том болоод, зөв мессеж өгөөд явбал энэ болохгүй юм байхгүй. Би бол урд өмнө ярьж байсан энэ нэг хэвлэл мэдээлэлээр дэлхийд дахинд шившгэн тарьж зарлаж хоорондоо хэрэлдэж нам хоорондоо хэрэлдэж төрийн 3 өндөр нь хоорондоо янз янзын зөрчилтэй юм шиг харагдаж нам дотроо бас талцаж фракцлахыгаа болиош гэдгийг бол олон удаа хэлж ер нь их хурлын танхим дотор бүгдээрээ нэг мэдээлэлтэй болъё. Үнэхээр тэр 30 гэрүүлийн тэр гэж яриад байгаа нь байгаа байхгүйгаа ярилцаж яваад тэгэхгүй 30 юм уу 31 юм уу 300 юм уу янз янзын тоо хэлээд байгаа шүү дээ. Гэх мэтлэнгээр энэ минийг нэг ярьж авахгүй бол бид дайсагнаж болохгүй. Монгол төмөн бол хоорондоо дайсагналцж байх үедээ улсын сүнжээсэн. Тэрийг чи гадна дотныхан бол соргоор ажил алга нэгжнүүлэн ташижсэн баг гэж боддог. Тийм учраас бидний энэ байгаа арчаагүй байдлыг бол дэлхий харж байна, ард түмэн харж байна. Ийм учраас энэ дээр онцгойлон анхаарлаач гэж би үндэсний аюулгүй байдлын 3 гишүүний өндөрлөг дээр сууж та гурваасаа би хичээнгүйлэн хүсэж байна. За ер нь бол энэ цаашдаа энэ цалин улсыг нэмэгдүүлэх янз янзын юм ярьж байхад энэ ажлын байрыг л нэмэгдүүлмээр байна. Ингээд Монгол улсын ерөнхийлөгчийн хоргийг хүлээн зөвшөөрөх боломжгүй гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулахад Байнгын орооны ерөнхийлөгчийн хоргийг дэмжихгүй гэсэн саналыг чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 85.2% саналаар хүлээж авлаа. Ингэснээр Монгол улсын 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулиуд хүчин төгөлдөр хэрэгжиж эхэлж байна. Дараа нь 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хууль батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын их хурлын тогтоолын төслийг хэлэлцээд бүхэлд нь батлахыг хуралдаанд оролцсон гишүүдийн 78.9% нь дэмжсэн юм. Тогтоолыг баталсан өдрөөс нь үйлчлэгээр тогтлоо. Өнгөрөх 7 хоногт парламент 2018 оны төсвийн тухай хуулийн төслүүд болон төсөвтэй холбоотой хуулийн төслүүдийг хэлэлцлээ. Пүрэв Баасан гарагийн чуулганы нэгдсэн хуралдаанаар засгийн газраас 10 дугаар сарын 27-ны өдөр өргөн мэдүүлсэн Монгол улсын 2018 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2018 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2018 оны төсвийн тухай хуулийн төслийн 2-3 дахь хэлэлцүүлгийг хийлээ. Мөн Монгол улсын 2018 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2018 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2018 оны төсвийн тухай хуулийн төслүүдтэй хамт өргөн мэдүүлсэн хууль улсын их хурлын тогтоолын төслүүдийг баталлаа. Монгол улсын нэгдсэн төсвийн 2018 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2019-с 2020 оны төсвийн төсөөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийсэн юм. Байнгын ороодоор 2018 оны төсвийн тухай хууль, төсөвтэй холбоотой хууль, тогтоолын төслүүдийн 2 дахь хэлэлцүүлгийг мегмар лав гарагт буюу 11-р сарын 7-8-ны өдрүүдэд хийж санал дүгнэлтэд төсвийн байнгын хороонд ирүүлсэн юм а. Төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулсны дараа гишүүдийн дунд дараах асуулт хариулт өрнөлөө. Одоо болохоор энэ хүүхэд гэж ярьж байгаа юм чи ер нь боловсролын яамд авчиад тавьчихъя гэдэг. Ийм амбиц гэж болохгүй л дээ. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд яаж ханддаг юм? Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн хувьд эсвэл хөгжлийн бэрхшээлтэй иргэнтийг яаж ханддаг юм? Бид нар энэ яамнуудын хувьд ярихтаа бодлого ярих гэж л орж ийн гэж би хараад байгаа юм л та.
Нэг нөгөө хэлэхэд ийм бодлогоор явах ёстой юм уу л гэж би бодоод байгаа. Үнэхээр одоо хүүхдийн асуудлыг боловсрол, хүмүүжил, тэгээд одоо мэрэгжил, эзэмших гээд энэ бүх асуудлын цогцоор нь одоо яамныхаа бодлогод аваад явах ийм шаардлага бол бас байж байгаа. А нөгөө талд нь юу гэдгийг халамжийн бодлого гэдэг юм уу, ажилгүй байгаа хүмүүсийг ажлын байраар хангаж ийн гэдгээрээ нийгмийн хамгаалалт хөтөлмөрийн яамд маань энэ харьяалагдаад өнөөдөр бол ирсэн. Тэгэхээр миний хувьд бол үнэхээр одоо асуудлыг санал гаргаж байгаа хүмүүс маань боловсролын яам аваад яваа гэхэд энийг бол одоо стандарттай болгоод олон улсын одоо жижигтэн нийцүүлээд аваад явхад бол болохгүй зүйл байхгүй. Энэ ажлын байр олгож байгаа гэдгээр одоо нийгмийн хамгаалалт нь байна гэхэд бас нэг айхтар татгалзаад байх зүйл байхгүй. Хайгуулын тусгай зөвшөөрлийг аж ахуйн нэгжүүдэд хуулийн этгээдүүдэд олгохдоо зөвхөн нэг хуулийн этгээдэд нэг тусгай зөвшөөрөл олгоно гэдэг нь хуулийн зарчмаар нь орж иж шүү. Сонгон шалгаруулалт тендер үедэр. За энэ зүгээр хэр зарчмын хөв зөв юм бэ? Энийг манай уулуурхай яамныхан маань бас бодлоо нэлээд тооцож, судалж үзчихээж ингэж хийсэн асуудал байлгүй дээ. Ашигт малтмлын хуулийг бол тусгаалan авч хилцэхгүй бол яг энэ асуудлаар Монгол улс хайгуулын хөрөнгө оруулалтаас татгалзах тал руу орж байна. Хоёрдугаар үндэсний компаниуд энэ дээр ч их асуудал үүсгэн шүү. Сонгон шалгаруулаад өндөр үнээр зарах юм бол тэр Содбаатар гишүүнээ хэлж байгаатай яг адилхан байгаа. Дөнгөж бий болж байгаа сайхан залуу компаниуд, чадварлаг компаниуд, гадаад дотоодд одоо боловсрол эзэмшээд үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд ч орж чадахгүй шүү. Бид нар бас нэг хэлэхэд тууштай л байх хэрэгтэй. Өмнөх засгийн газар өргөн барьсан, энэ засгийн газар өргөлүүлээд ороод ирсэн. Төсвийн сахилгаатай сайжруулъя, энийг хямралаас гаргаадах, энийг зээлийн хүүг буулгах, ажлын байрыг бий болгох, Монгол улсынхаа зээлжих зэрэглэлийг сайжруулах, Монгол улс төсвийн сахилгаатай хариуцлагатай улс юм байна гэдгийг дэлхийд дээр зарлаад явъя гэдэг ийм л бодлогоор оруулж ирж байгаа зүйлээ. 2018 оны төсвийн талаар бид төсвийн хуулийн ажлын хэсгийн анхлагч Улсын их хурлын гишүүн Тогтох Сүрэнгээс дараах тодорхойлгыг авлаа. Тэрээр 2018 оны төсвийн онцлогийн талаар инхүү ярьлаа. 2018 оны төсвийн онцлогыг 3 зүйлээр тодорхойлж хэлье. Нэгдүгээрт бол засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр туссан 2016 оны сонгуульд оролцохдоо бидний амласан хэд хэдэн том арга хэмжээг засгийн газар хэрэгжүүлэе гэж энэ удаагийн төсвөөр оруулж ирсэн байна. Тухайлбал хүүхдийн бүр цэцэрлэгт хөтөлбөрийг хэрэгжүүлэе. 3 ээлжтэй сургуулийг 2 ээлжтэй болгоё гэдэг. Энэ хүрээндээ 59 сургууль 90 цэцэрлэгийг 18-19 онд барья гэдээ оруулж ирсэн байна. Хоёрдугаарт малчтын насыг, малчны тэтгэврийн насыг 5 насаар найшлуулах тухай хууль 2017 онд батлагдсан. Энэ хуулийг 18 оноос л хэрэгжүүлэгийг ороод ирсэн байж байгаа. Малчтын тэтгэврт гарах насыг 5 жилээр наашлуулна. Малчтын нийгмийн баталгааг сайжруулах арга хэмжээг 2018 оны 1-р сарын 1-ээс эхлэн хэрэгжүүлэхэд зориулж 44.6 тэрбум төгрөгийг улсын төсвөөс тэтгэврийн санд шилжүүлж зарцуулна. Ингэснээр цаг агаарын эрсдэс хүнд нөхцөлд жилийн 4 улирал тасралтгүй хөдөлмөрлөж нийгмийн даатгалд хамрагдаж байгаа эрэгтэй 54-өөс 58, эмэгтэй 49-өөс 53 насны нийт 13.5 мянган иргэн тэтгэврт гарах нөхцөл бүрдэж тэдний нийгмийн баталгаа сайжирна. Эрүүл мэндийн санхүүжилтийн тогтолцоог нэвтрүүлэх ажлыг эхлүүлнэ. Эрүүл мэндийн даатгалыг 2018 оны 1-р сарын 1-ээс нийгмийн даатгалаас тусад нь бие даалган ажилласнаар эрүүл мэндийн даатгалын санд хуримтлагдсан жилийн нийт орлого тухайн жилдээ эрүүл мэндийн үйлчилгээнд бүрэн зарцуулагддаг болно. Гэх мэтлэнгээр бас энэ засгийн газрын үйл ажиллагааны мөр хөтөлбөр хэрэгжүүлэх ард түмэнд одоо амлсан амлалтаа биелүүлэхэд чиглэсэн ийм одоо төсөв болсон байна гэж бид нэгдүгээрт нь дүгнэж байгаа. Хоёрдугаарт нь төсвийн халдлагыг бууруулж төсвийн тэнцлийг сайжруулсан ийм төслийг өргөн барьсан. Төсөв хилэлцэх батлах үйл явцыг хариуцлагажуулна. Төсөв хилэлцэн батлах тогтолцоог хөгжсөн улс орнуудын сайн жишгт хүргэнэ. Эдийн засгийн мөчлөг дагсан төсвийн бодлогыг халах, төсвийн сахилга батыг сайжруулахад чиглэсэн төсвийн шинжилэл хийх зорилгоор төсөв хилэлцэн батлах үйл явцад зарчмын томоохон өөрчлөлт хийхээр төлөвлөж байна. Төсвийн сахилга хариуцлагыг чанд мөрдүүлнэ. Төсвийн сахилга батыг сайжруулж, төрийн өргөө зардлыг багасгаж, улсын өмчийн үр ашгийг дээшлүүлэн, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх замаар ард иргэдийнхээ орлогыг нэмэгдүүлэх чиглэл баримтлана. Төсвийн сахилга хариуцлагыг сайжруулснаар багш эмч, төрийн бусад албан хаагчдын цалин орлого, нийгмийн баталгааг шат дараатаагаар шийдэх боломж бүрдүүлнэ. Өрийн дарамт зээлийн хүүгийн зардлыг бууруулахад чиглэсэн дөрвтэй алхам хийнэ. Төсвийн алдагдлыг бууруулж, давсан орлого нэмэлт их үүсвэрээр өрийн хэмжээг багасгана.
санхүү, мөнгөн хөрөнгө, өрийн удирдлагыг оновчтой болгох замаар засгийн газрын өрийн үйлчилгээний төлбөрийг 130 гаруй тэрбум төгрөгөөр бууруулна. Төсвийн тухай хуулинд орж байгаа өөрчлөлт бол төсвийн сахилга батыг сайжруулах чиглэсэн өөрчлөлт байгаа. За энэний юу яах вэ гэхээр улсын их хурлын хилцүүлгийн явцад улсын их хурлын гишүүд нам эвслийн бүлэг, ерөнхийлөгч, үндэсний аудитын байгууллага төсвтэй холбоотой зардал нэмэгдүүлэх санал гаргавал нөгөө талд нь аль зардлыг бууруулах эсвэл орлого нэмэгдүүлэх юм уу энэ саналаа хамтд нь балансжуулж саналаа хэлэх ийм хуулийн залд орж ирж байгаа. Энийн төсвийн хуулиараа байгаа нөгөө талд нь улсын их хурлын нэгэн тухай хуулиар байгаа. Ингэснээрээ яах вэ гэхээр энэ төсвийн хилцүүлгийн явцад янз бүрийн санал хэлээд төсвөө задалдаг эсвэл төсвийнхээ алдагдлыг нэмэгдүүлдэг ийм замбраагүй байдлыг зохицуулах төсвийн сахилгуудыг сайжруулах чиглэгдсэн ийм өөрчлөлт байгаамаа. Тэгэхээр 2018 оны төсөв бодвол өмнөх оныхын төсөвтэй харьцуулбал харьцангуй тийм сахилгыг нь сайжруулах, зардлыг нь бууруулах, орлогыг нь нэмэгдүүлэх төсвийн тэнцлийг сайжруулах чиглэсэн ийм төсөв боллоо гэж үзэж байгаа. Мөн төсвийн хуулиудын төслүүдтэй хамт өргөн мэдүүлсэн 15 хуульд оруулж буй гол нэмэлт өөрчлөлтийн талаар инхүү ярьсан юм. За энэ шинэ орж иж байгаа төслөөр газрыг зөвхөн дуудлага худалдаа харуулах. Тэгэхдээ инженерийн шугамшуулж авах газрыг нөгөө өмчлөлийн биш газрыг гэрролын нөгөө 0.7 аваад өмчлөлтөг л хэвээрээ зөвхөн инженерийн шугамшуулж байгаа газрыг тэгээ үн цэнэхүй газар гэсэн үг шүү дээ. Энэ газрыг зөвхөн дуудлагаар худалдана. Хоёр дахь юм нь газрыг эрх шилжүүлэх. Газрын эрх шилжүүлэхийг татвартай болгож байгаа юм. Засгийн газраас 30% татвар гэж орж ирсэн. Байнгын ороо ярьж хагаад өндөр байна гэж хагаад 10% болгож байгаа юм. Нэгэд иргэн нөгөө хэрэг газраа шилжүүлэхэд татвар авдаг болгож байгаа. Ингэхгүй бол газрын асар хүчтэй өндөр арилжаа явагдаж байгаа манайхан мэдж байгаа. 3 дахь хуулийн өөрчлөлт нь ашиг томлолтын тухай хуулинд өөрчлөлт орж байгаа. Засгийн газраас өргөн барьсаар ашиг томлолын хайгуулдаг болон ашиглалтын лицензийг зөвхөн дуудлага худалдаагаар олгохоор орж ирсэн. За манай эдийн засгийн болон төсвийн байнгын хороод ярилцж хагаад ер нь дуудлага худалдаар бас хэд мөнгөтэй хүмүүст олон лиценз төвлөрөх, гадны иргэдэд лиценз төвлөрөх үндэсний аюулгүй байдалтай холбоотой асуудал гарч болцсогүй учраас нээлттэй сонгогчлагтай аргаар ашиг томлолт лицензийг олгох нь зүйтэй юм а гэж ингэж үтсэн. За ингээд энэ асуудал их хурлд ороод явж байна. За дөрөвдөх нь бол эрүүл мэндийн даатгалын тухай хуулинд орчдөг болж байгаа. Эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгал хоёрыг салгах тухай асуудал байгаа. За энэ эрүүл мэндийн даатгалын тухай хууль, засгийн газрын тухай хууль мөн их хурлаар хэлцэхдээ явж байна. Үзэгч та бүхэнд 2018 оны төсвийн хуулийн гол мэдээллүүдээс хүргэе. Ил тод нээлттэй байдлыг бий болгох замаар төсвийн орлогыг нэмэгдүүлнэ. Ашигт малмалын тухай зөвшөөрөл болон газар эзэмших гэрчлэгийг цөөн хэдхэн компани хувь хүмүүс хэдэн 100-аар нь эзэмшиж, түүнийгээ далд хэлбэрээр худалдан борлуулж, татвар төлдөггүй буруу жишгийн үнцийг таслах зорилгоор тусгай зөвшөөрөл газар эзэмших гэрчлэгийг ил тод нээлттэй сонгон шалгаруулалт, дуудлага худалдааны зарчмаар олгодог болно. Ихтэй сургуульд суралцагч оюутны сургалтын төлбөрийн дарамтыг чөлөөлнө. Боловсролын зээлд тавигдах шаардлагыг хөнгөвчилж, оюутны сургалтын зээлийг арилжааны банкаар дамжуулахгүйгээр шууд боловсролын зээлийн санд хариуцуулж, зээлийн үйлчилгээг шуурхай хүргэх тогтолцоог хэрэгжүүлнэ. Мөн зээлийн эргэн төлөгдөх хугацааг тухайн суралцагч оюутан суралцаж төгсөөд 5-аас 10 хүртэлх жилийн хугацаанд мэргэжлээр ажил хөдөлмөр эрхлэх явцдаа өөрт нь дарамт үүсгэхгүйгээр бүрдүүлж барагдуулах боломж олох тогтолцоог бүрдүүлнэ. Нийслэлийн төв зөвөрлөх байгууламжийг бүрэн шинжлэх ажлыг эхлүүлнэ. Төв зөвөрлөх байгууламжийг шинээр барьж шинжлэх ажлыг хөнгөлөлттэй зээлээр хэрэгжүүлнэ. Шин цэвэрлэх байгууламж ашиглалтад орох хүртэлх хугацаанд одоогийн цэвэрлэх байгууламжийн хуримтлагдсан лагийн ариутгал, халдвар гүйжүүлэлтийг хийж, нөхөн сэргээх, үнэр гүйжүүлэхэд зориулж 35 тэрбум төгрөгийн өртөг бүхий төсөл арга хэмжээг үе шаттай хэрэгжүүлнэ. Орон нутаг эдийн засгийн чадвараа дээшлүүлэхэд чиглэсэн төсвийн дэмжлэгийг нэмэгдүүлнэ. Орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтыг дэмжих зорилгоор нэг аймагт дунджаар 7 орчим нийт 147.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын их усүрийг шилжүүлэхээр төлөвлөлөө. Цалинтай ээж хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлнэ. Тэгээс 3 хүртэлх насны хүүхдээ асарж байгаа ихэд сар бүр 50 мянган төгрөг. Тэгээс 18 насны 3 болон түүнээс дээш хүүхэдтэй өрх толгойлсон эцэг эхэд улирал бүр 240 мянган төгрөгийн тэтгэмж олгоно. Тэтгэвэр тэтгэмжийн хэмжээг инфляцийн түвшинтэй уялдуулан нэмэгдүүлнэ. Нийгмийн даатгалын сангаас олгож буй бүх төрлийн тэтгэврийг 2018 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн нэмэгдүүлнэ.
Нийт 400 гаруй мянган хүний тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлэхэд 119.5 тэрбум төгрөг, нийгмийн халамжийн сангаас тэтгэвэр авдаг 62.7 мянган хүний тэтгэвэр, 50.3 мянган хүний асаргааны тэтгэмжийн хэмжээг нэмэгдүүлэхэд 17.8 тэрбум төгрөг тус нэмж төлөвлөлөө. Баасан гарагийн чуулганы нэгдсэн хуралдаанаар 2018 оны төсвийн тухай хуулийн төслүүд болон төсөвтэй холбоотой хуулийн төслүүдийг хэлэлцсэний дараа төсвийн байнгын хорь хуралдах байсан ч эрт сүрээгүй учир хуралдааныг хойшлууллаа. Ингэснээр 2018 оны төсвийн тухай хуулийн төслүүд болон Монгол Улсын нэгдсэн төсвийн 2018 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2019-с 2020 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг эх 7 хоногт хэлэлцэхээр боллоо. Улсын их хурлын 2017 оны намрын ээлжит чуулганы Баасан гарагийн үдээс хойш хуралдааны эхэнд Монгол Улсын ерхий сайдад хандан Улсын их хурлын гишүүн Эрдэнийн тавьсан асуулгын хариуг сонслоо. Нийслэлийн агаарын бохирлын хэмжээг бууруулах чиглэлээр хийж буй ажлууд болон цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаарх мэдээллийг засгийн газрын гишүүн байгаль орчин аялал жуулчлалын сайд Цэрэнбат чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулсан юм. Сүүлийн 7 хоногт 10 дугаар сарын 30-наас 11 дугаар сарын 5-ны мэдээгээр хүхэрлэг хий. PM10 буюу том ширхэгтэй тоосонцор, PM2.5 жижиг ширхэг тоосонцор, азотын давхар эслийн агуулмж өмнөх оны мөн үеийнхээс харьцангуй бага байгаа боловч тоосонцрын дундаж агуулмж 96-аас 172 мг метр куб байгаа нь агаарын чанарын стандартаас 1.7-оос 1.9 дахин өндөр байна. 2016 онд агаарын бохирдлыг бууруулах арга хэмжээнд зориулж байгаль орчин аялал жуулчлалын сайдын багц туссан 4.2 тэрбум төгрөгөөс цэвэр агаар сангийн өмнөх хөрийг барагдуулахад 2 тэрбум 140 сая төгрөг. Гэр хорооллын цахилгаан эрчим хүчний хангамжийг сайжруулахад 1 тэрбум 14 сая төгрөг. 6 цэцэрлэгийн нам даралтын зуухыг цахилгаан халаагуур солиход 293 сая төгрөг. Хөвсгөл өмнө говь Дархан Орхон аймгийн агаарын чанарыг сайжруулахад 363 сая төгрөг. Иргэдэд олгосон боловсруулсан түлшний татаасанд 32 сая төгрөг, нүүрс баяжуулах клиникол төсөл 199 сая төгрөгийг зарцуулсан. Монгол Улсын засгийн газраас өнгөрсөн 1-3 дугаар сард авч хэрэгжүүлсэн гэр хорооллын шөнийн цахилгааны тэглэх урамшуулалт 114,512 хэрэглэгч хамрагдаж, үүнд 3.3 тэрбум төгрөгийг байгаль орчин аялал жуулчлалын сайдын багцаас зарцуулсан ба үүний дүнд PM2.5 PM10 тоосонцор хүхэрлэгийн хэмжээ 5-аас 8% буурсан үзүүлэлт гарсан. Хөнгөлтийн хугацаанд шөнийн ачаал 17% өссөн. Нийт хөнгөлт үзүүлсэн айл өрхийн 15% нь цахилгаан халаагуур ашигласан гэсэн тооцоо гараад байна. Энэхүү арга хэмжээг энэ өвлийн сарууд үргэлжлэн хэрэгжүүлэх болно. Английн туршлага байдаг. Домын зуухнасаа салсан. Англи бол хамгийн агаарын бохирдолтой хот байсан Лондон. Нэг өдөр хууль гаргаад бүх домын зуухуудыг бүгдийг бөгөлсөн юм а яндангийн. Ингэжээж бид нар шуурхаа ийм шийдвэртэй төстэй шийдвэр гаргаж иж энэ агаарын бохирдлын асуудлаас энэ төрөнд салах эхний алхам болно. Энэ Улаанбаатар хотод бас нэг 30 орчим мянган орон сууц баригдчихсан ийм тооцоо гарсан. Барилга хот байгуулалтын яам судалж байгаа. Эзэнгүй. Айл хонор ороогүй. Тэгээ энэ одоо баригдсан барилгуудыг эдийн засгийн эргэлтэнд оруулах ямар боломж нөхцөл байна вэ гэдэг талаар сангийн яам болон барилга хот байгуулалтын яам дээр ажлын хэсэг гаргаад судалж байгаа. Ер нь бол Улаанбаатар хотыг одоо утаагүй болох хамгийн гол зорилт бол энэ гэр хорооллыг барилгажуулах асуудал юм бэл. За дээр нь цахилгаанаар хангах, за газтай болгох. Энэ гурван асуудлыг бид нар шийдвэрлэж чадвал Улаанбаатар хотын утааны асуудал, за дээр нь бол хөрсний бохирдлын асуудал бол тодорхой түвшинд багаснаа гэдгийг одоо хэлхийг хүсэж байна. Өнөөдөр энэ 100 мянган гэр хороолт амьдарч байгаа 190 мянган өрхөд бараг үндсэндээ 500 мянган иргэн амьдарч байгаа юм байна л д. Бүгдээр ажилгүй. Энэ 190 мянган өрхөс чинь ихэнх нь дандаа ажилгүй, орлогогүй. Ядуу бараг оройныхоо нэг шуудаа модыг нүүрсийг авч төлж чадахгүй байгаа юм л иргэд байгаа байхгүй. Утаа талаас нь харж болохгүй. Энийг нэг том цогц байдлаар л ингэж харах хэрэгтэй юм байна гэж би ойлгодог. Энэ чинь ажилгүйдлийн асуудал байж байна. Өрхийн орлогын асуудал байж байна. Тэгээ нэг асуудалд нэг юм өнгөцсөн хандахгүйгээр яг ингээд бодиттой томоор одоо харах ямархуу одоо тийм дүр зураг байна уу? Танилцуулгатай холбогдуулан Улсын их хурлын гишүүд асуулт асуун, ерөнхий сайд хүрэл зүх, байгаль орчин аялал жуулчлалын сайд Цэрэнбат болон ажлын хэсгээс хариулт авлаа.
Улсын их хурлын зарим гишүүд 5 гарагт Мят компанийн агаарын хөлгийн засвар үйлчлэгээний газарт бүтээж байгаа TVS 2MS агаарын хөлгийн их засварын ажлын явц байдалтай танилцлаа. Ан 2 онгоцыг олноор ашиглаж байсан өмнөх нийгмийн үед уг онгоцны их засварын ажлыг Мят компанийн инженер техникийн хамт олон гүйцэтгэж байсан туршлагатай суурилан хуучин Ан 2 онгоцын хөлгийн далавч их биед их засвар хийж Америк нэгдсэн улсын Honeywell компани хөдөлгөөр Hartzell Propeller компани 5 алгад сэнс тавьж шинжилсэн TVS 2MS агаарын хөлөг бүтэж байгаагаа Мят компаниас танилцуулсан юм. Засварын ажилд тулгарч байгаа гол асуудал нь хөрөнгө оруулалт учраас улсын их хурл засгийн газрын зүгээс дэмжлэг үзүүлэхийг тэд хүслээ. Улсын их хурлын дарга инх бол даваа гарагт манай улсад айлчилж буй Британий парламентын төлөөлөгчдөө хүлээн авч уулзлаа. Уулзалтын үеэр улсын их хурлын дарга инх болд худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг улам мөргөжүүлж боломжоо бүрэн ашиглах нь чухлыг онцлон тэмдэглээд төлөөлөгчдийн дэд тэргүүн ноён Гроганд Британи Монголын худалдааны танхимын тэргүүнийхээ хувьд энэ чиглэлээр зүтгэл чармаалттай ажиллаж Британий хөрөнгө оруулагчдын сонирхлыг Монгол руу татахад чухал үүрэг гүйцэтгэж буйд талархал илэрхийллээ. Улсын их хурлаар Монгол улс дахь хүний эрх чөлөөний байдлын талаарх 16 дахь илтгэлийг хэлэлцэж байгаатай холбогдуулан хууль зүйн байнгын хороо болон нийгмийн бодлого, боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын хорооноос гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай, гэмтэргээс урьдчилан сэргийлэх тухай, хүүхдийн эрхийн тухай, хүүхэд хамгааллын тухай хуулиудын хэрэгжилтэд хяналт шалгалт хийх, холбогдох санал дүгнэлт гаргах ажлын хэсэг байгуулсан бөгөөд уг ажлын хэсгээс мягмар баасан гарагт хүүхэд хамгааллын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, хүүхдийн тусламжийн 108 утасны үйлчилгээний төв, хүүхэд хамгааллын хариу үйлчилгээ, төр хамгаалах байр, өнөр бүл төв болон шүүгэн шинжилгээний үндэсний хүрээлэнгийн үйл ажиллагаатай танилцлаа. Улсын их хурл болон улсын их хурлын тамгын газрын албан ёсны мэдээллийг олон улсын парламентын холбоонд бүртгэлтэй улсын их хурлын албан ёсны цахим хуудас болох парламент цагийн мэн хаягаар авахаас гадна парламентын мэн Facebook хуудас, улсын их хурл нэртэй Instagram, Twitter, YouTube хаягуудаар хүлээн авч үзэх боломжтой. Улсын их хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэн хүргэдэг. Улсын их хурл энэ 7 хоногт 50 нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үгээр өндөрлөж байна. Анхаарал хандуулан үзсэн үзэгч танд баярлалаа.